Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн MNB World төсөл болон Монгол дахь нэгдсэн үндэсний байгууллага хамтран бэлдэж буй тогтвортой хөгжлийн талаар ярилцах хилцүүлэг нэвтрүүлэгт тавтай морил. Энэ нэвтрүүлгээрээ бид тогтвортой хөгжлийн талаар, хувь хүний хөгжлийн талаар, ард түмний тусмаа улс үндэсний хөгжлийн талаар ярилцаж байгаа. Хүн төрөлхтний хөгжлийн хамгийн жижиг бөгөөд хамгийн чухал нэгж нь хүн өөрөө байдаг. Тэгэхээр хөгжихийн тулд хандлага хэрхэн өөрчлөх талаар энэ удаагийн дугаарт ярилцах болно. Ингээд би оролцогчдоо танилцуулъя. Иргэний боловсрол төвийн хөтөлбөрөөр хариуцсан захирал хадагтай Ариун Цэцэг. Жүжигчин продюсер Ноён Оргил. Амрид цахим платформын хамтран үүсгэн байгуулагч Ноён Ундрал. Гэр хаб байгууллагын судалгаа харилцаа хариуцсан ахлах мэрэгчлэн гэхгүй зүгээр ахлах гэж явчихна. За. Гэр хаб байгууллагын судалгаа харилцаа хариуцсан ахлах хадагтай Энгчин. За тэгэхээр тогтвортой хөгжлийн зорилгоодыг хэрэгжүүлэхийн тулд хувь хүний хандлага өөрчлөгдөх нь хамгийн чухал. За яг энэ тал дээр урлагийн нөлөө яаж орж ирд юм бэ? Үгүй яг хоо өөрөө бол яг үннийг бүгдийг хэлчихлээ шүү дээ танилцуулганда тийм ер нь доктортой хөгжилд хамгийн чухал нэгж нь юу юм бэ гэд хувь хүн. Хувь хүн бол өөрөө өдөр болгон өөрийн гэсэн ажилтай, өөрийн гэсэн асуудалтай, өөрийн гэсэн одоо өнөөдрийн нийгэмд амьдарж байгаа амьдралтай нэг тийм хувь хүн л байгаа шүү дээ. Тухайн манай Монголд бол Монгол улсын иргэн одоо дорж юм уу, дулмаа юм уу тийм ээ? Найдан юм уу тэр Тэмүүжин ч юм уу ингээд хүмүүс байгаа. Тэгэхээр энэ хувь хүмүүсээ л хөгжүүлэх хэрэгтэй гэж яриад байна те. Энэ хувь хүмүүсийг хөгжүүлэхэд соёл урлаг ямар ач холбогдолтой юм бэ гэвэл энэ хүмүүс чинь бүх тэр ажил асуудлаа хажуугаар тараад ч юм уу гэртээ очиод заавал нэг кино үздэг. Тийм ээ? За эсвэл нэг хагас бүтэн сайнараа яваад дөөр, драмын театр, балет за ажлынхаа дундуур бүгд хөгжим сонсдог. Энэ бүх юм чи өдөр болгон тэр хүн сэрээд босоод гоё хөгжмийн сэрүүлэг дээр дуун дээр босоод ингээд явхад төлөөс ахуулаад орой унтахтаа нэг киногоо үзээд унтдаг. Олон ангид кино чи уран сайхны ангид чи хүүхдүүд маань хүүхэлдэйн кино чи үзээд унт. Энэ чи өдөр болгоны амьдралд нь нөлөөлж байгаа байхгүй юу? Энэ бол асар том соёл урлагийн одоо ард түмнээ, хувь хүнээ бий болгох, бүтээх, хүмүүжүүлэх, боловсруулах, эх оронч болгох, монгол хүн болгох ийм салбар юм байна. Тэр дотроо бол энэ кино урлаг гэдэг нь өөрөө бүх тэр дуу, хөгжим, загвар, зураач, нүүр будагч гэдэг энэ урлагийн салбарын бүгдийг нэгтгэхэд ингээд эцсийн их хүнийг аз жаргалтай болгож чаддаг, хүнийг уйлуулж чаддаг кино гэдэг ийм одоо дүрс гэрлийн бүтээл тийм ээ болдог. Тэгэхээр энийгээ бид нэр энүүгээрээ дамжуулаад бид нэр хувь хүнээ хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Энэний цаана төрийн бодлого л гэж юм байх хэрэгтэй. Монгол бүтээгдэхүүн бий болох хэрэгтэй байхгүй юу? Монгол хүүхдийн кино, Монгол нийгмийн сүлжээний бүтээгдэхүүн, Монгол уран сайхны кино, Монгол улс орноо гэсэн Монгол хүнээ бодсон, Монгол хүний үнэт зүйл, Монгол хүний чадвар, чадамж тэрийг ингээд дамжуулж энэ соёл урлагаараа бид нэр хөгжүүлж хамгаалж явах хэрэгтэй байна. Тэгэхээр яг энэ Монгол контент буюу Монгол бүтээгдэхүүн тэгжээж улс хөгжнө гэж хэлэх гээд. Доктортой хөгжлийн зорилгууд чинь бидний одоо ахуйн амьдралд бүгдээрэнд нь оролцсон л ийм зорилгууд байгаа шүү дээ. Ядуурлыг бууруулах, усаа хэмнэх жишээлбэл. Энэ бүгдийг яг одоо таны хэлж байгаа кино урлаг жишээлбэл те. Кино урлагт бид нэр аль талаас нь оруулах хэрэгтэй юм бэ? Төр заавал одоо ингэж оруулдаг байх хэрэгтэй юм уу? Монголын кино урлаг жишээлбэл одоо манайхан ярьдаг шүү дээ дандаа л ийм депрессний кино хийдэг болчлоо ч гэдэг юм уу. За тэр бол яг уран бүтээлчийн шийдэл. Гэхдээ энэ уран бүтээлчдэд маань энэ тогтвортой хөгжлийн зорилгоодыг уран бүтээлд нь тусгах ямар арга замууд байгаа даа. Гэхдээ миний саяны хэлсэн бүх арга замууд байхгүй. Нөө бодлого байхгүй. Бодлого нь байхгүй байна л да манай улсад. Таны бодлоор бол улс төр энэ тогтвортой хөгжлийн зорилгоодыг уран бүтээлд, урлаг, соёлын салбарт оруулахад улс төр өөрөө оролцох хэрэгтэй болж таарч байна. Тогтвортой хөгжлийн зорилгоодыг нийгэмд иргэдэд хүрэхийн тулд иргэний нийгмийн салбарын оролцоо юу юм бэ?
За иргэний нийгмийн байгууллагын одоо нэг үндсэн зорилго нь бол иргэдийг мэдлэг мэдээлэлээр хангах тий. Тэгээд төрөө хүрч чадахгүй байгаа тэр бүлэг тэр хэсэг тэр орон нутаг эсвэл зорилтууд бүлэг эсвэл төрд дуу хоолойг хүрэхгүй байгаа хүмүүсийн хооронд гүр болдог. Тэгэхээр яах аргагүй тогтвортой хөгжлийн зорилтууд гэдэг энэ 95 онд энэ гаргасан нүүбийн айгу том амбицтай зорилго. Энэ зорилтонд манайх улс орон одоо нэгдээд тэг энийг хэрэгжүүлэхэд оролцсноо гэсэн. Тэгэхээр нэгдүгээр энэ зорилтууд юу байгаа вэ? Юунд хүрэхийг хүсэж байна, тэмүүлж байна гэдгийг бид нар иргэдэд хүргэх те. Нөгөө талаасаа бол энэ зорилтод хүрэхэд өөрсдийнхөө хувь нэмрээ оруулах нь бол манай иргэний нийгмийн байгууллагын үүрэг. Тэгээд иргэний нийгмийн байгууллагууд энэ үүргийг биелүүлж байгаа. Анх 1995 онд жишээлбэл тогтвортой хөгжлийн зорилгыг нүүбийн ерөнхий ансамблад чуулган дээр баталгаад хамгийн анх бид 95 онд Social Good Summit гэдэг нэгдсэн үндэсний байгууллагатай хамтраад анхны нэг чуулган зохион байгуулжсэн. Тэр чуулган дээр одоо яг энэ тогтвортой хөгжлийн зорилтуудыг улс орнууд ингээд хэрэгжүүлэхээр боллоо. 95 он гэж энэ тогтвортой хөгжлийн зорилтууд 2015 онд тогтвортой хөгжлийн зорилгыг анх зарлахад одоо Монгол жишээлбэл энэ зорилтуудыг анхны мэдээлсэн хамгийн анхны залуучуудын дунд хэлэлцүүлгийг бид нар зохион байгуулж ирсэн. Хэрэглээд хүмүүст мэдлэг мэдээлэл хүргэх гэдэг нь тий юунд хүрэх гээд байгаа юм тий энэ тогтвортой хөгжлийн зорилгыг биелүүлэх нь биднэрт ямар хэрэгтэй юм тий ямар ашигтай юм хувь хүний хувьд мэдээж хүмүүс өөрсдийн амьдрал дээр хэрэгтэй ашигтай юм бол бодно тий. Тэгэхээр тэр нь юундаа хүрэх нь юу хэрэгтэй юм яаж хамтарч ажиллах нь зүгээр юм гэдэг чинь энэ тал дээр мэдлэг мэдээлэл түгээх тал дээр бид нар бол нэгдүгээр аягүй чухал ажилладаг. Жишээлбэл одоо хэрэгжүүлсэн сүүлийн 2 жилд ч 15 оноос хойш 2017 хүртэл сүүлийн 2 жилд хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрүүдээсээ зүгээр дурдвал жишээ болгоод дурдвал. Тэг яг нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сантай бид нар залуучуудын хөгжлийн төсөл дээр сүүлийн 3 жил ажилласан. Тэгэхээр яг энэ төслийн хүрээнд хийсэн одоо бүхий л залуучуудад зориулсан сургалт одоо семинарч байдаг юм уулзалт арга хэмжээ тэгэл төсөл хөтөлбөр залуучуудын санаачлагыг дэмжих залуучуудын инновац одоо бүтээл санааг дэмжих гэл олон арга хэмжээ зохион байгуулсан энэ бүхий л үйл ажиллагаа дээр тогтвортой хөгжлийн зорилтуудыг бид нар байнгын одоо энийг нөгөө залуучуудад таниулах тий сурталчлах тал дээр ажилладаг. Энд одоо байгаа хүмүүстэй гэтэл бид нар нөгөө хамтарч ажилладаг хүмүүс байх жишээтэй залуучуудын байгууллагуудын дунд жишээлбэл бид нар залуу уран бүтээлчдийн дунд сэтгүүлчдийн дунд яг тогтвортой хөгжлийн зорилтыг яаж залуучуудад хүргэх вэ гэдэг энэ тал дээр сэтгүүлчдийн уран бүтээлчдийн дунд уралдаан зарлж байсан анарыг их оролцоод тий одоо нэгдүгээр ярианд эднийх орж исэн гэх мэт яаж энийг л илүү олон хүнд хүргэх вэ? Тэгээ бидний ажиллаж байгаа зорилтод бүлэх болох тэр залуучууд руу яаж хүргэх вэ гэдэг тал дээр бол сүүлийн одоо жилүүдэд бол угаас яг энэ л илүү хандаж авч байгаа гэсэн. Инновацийн салбараас юу хэрэгтэй вэ? Манай Монгол залуучууд одоо зөндөө их инновац хийгээд л байна. Энэ инновацууд нь энэ тогтвортой хөгжлийн зорилготой хэр уялдаж байгаа вэ? Мэдээж хэрэг бол уялдаж байгаа. Инновац гэдэг тэр хүчин бол тэр чигээр бүх салбарт хамаарах хөгжлөлтэй урлаг соёлж байна уу, эсвэл эрүүл мэндч байна уу, боловсролч байна уу бүх салбарт л инновац байж иж улс орн бол хөгждөг байгаа. Тэгээд манай байгууллагын хувьд болохоор 2016 оны 4 сараас хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Гэр орооллын олон асуудлуудыг олон талт байдлаас тийм шинэлэг бүтээлч байдлаа шийдэхээр зорж ажиллаж байгаа. Тэгээд энэ ажлынхаа хүрээнд болохоор гадны дотоодын бас их сургуулиудтай ерөнхийдөө голчилж ажилладаг. Судалгаа датан дээр үндэслэн тийм шийдлүүдийг тэгээд зогсохгүйгээр бас зөвхөн гадны дотоод их сургуулиуд биш бас иргэдтэй хамтарч ажиллах нь аягүй чухал. Иргэд бол асуудлаа хамгийн их мэддэг. Өөрсдөө бас тодорхой хэмжээнд инновац тэ шинэлэг бүтээлч байдлаар одоо шийдэд явж байгаа хүмүүс байгаа. Тийм байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг л ер нь бол дэмжиж өгье, ямар нэгэн процессд оруулъя тэ гадаа дотоод их сургуулиуд байна уу, ямар хөтөлбөрүүд байна, ямар арга техникүүд байна тэрийг нутагтаа нөхцөл байдал нь төгшүүлээд хүмүүсийг дэмжиж өгье гэсэн тийм л зорилготой ажиллаж байгаа да. Тэгэхээр инновац гэж юу гэж байгаа вэ? Тэгэхээр энэ яг инновац бол тийм яг бүтээлч байдлыг дэмжиж орчуулах гэдэг янз бүр одоо бүтээлч гэхэлэр креатив болчих гээд байдаг байхгүй юу. Тэгэхээр бас яг инновацийг орчуулахад хэцүү байгаад байна. Юу гэж орчуулдаг? Шин харин тий яг шинэлэг хандлага юм уу? Шин хандлага, шин бүтээл, шин санаачлал байхгүй юу? Шин санаачлал тий. Ундралын хувьд одоо анридыг хамтран байгуулсан хүн байгаа. Тэгэхээр энэ
одоо доктортой хөгжлийн зорилгоо дахиад хэлье. Энэ мэдээллийг ард түмэнд одоо илүү сайн хүргэхэд ямар технологи хэрэгтэй вэ? Ямар аргачлал хэрэгтэй вэ? Чиний талаас. Эхлээд доктортой хөгжлийн зорилго гэдэг маань өөрөө нэг улс ч юм уу эсвэл нэг байгууллага ч юм уу хувь хүн ганцаараа дангаараа хийгээд хэрэгжүүлээд одоо хүрчих тийм зорилго биш гэдгийг хамгийн эхлээд ойлгох хэрэгтэй. Энэ нийгэмд амьдарч байгаа бүх оролцогч талуудын хамтын ажиллагаа бөөнөрөө нийлж нэгдэж нэг тийшээ харж иж тавьсан одоо зорилготой хүрэх юм учиртай зүйл. Хэдийгээр дотор нь агуулгадж байгаа санаанууд нь бидний өдөр болгоны өдөр тутмын амьдралдаа таардаг боловсрол, ус, тэгш бос байдал одоо юу гэдгийг их тайван шудраг ёс гэдэг тийм энгийн үгнүүд юм шиг мөртлөө агуулгаар нь аваад үзвэл энэ маань өөрөө маш том утга учир санааг харуулсан зүйл. Тэр хил мэдээллийн байгууллагын хувьд бол ерөөсөө л яагаад энэнд анхаарал тавихгүй бол болохгүй юм бэ? Яагаад анзаарахгүй бол одоо болохгүй болчиход байгаа юм бэ? Яагаад ер нь энэ зорилгыг дэвшүүлсэн бэ гэдэг талаас нь сайн ойлголт өгөх нь хамгийн гол зорилго гэж үзэж байгаа. Тэр олон оролцогч талуудын нэг нь өөрөө хил мэдээллийн байгууллага, медиа байгууллагууд байгаа. Одоо шинэ 2030 оны зорилго гэж хэлчихэнгүүт ихэнх нь энэ угаасаа хол энэ угаасаа харин хийх хэрэгтэй ажил тийм. Тэнгүүт энэ дээр болохоор зүгээр бид нар айгүй энгийнээр л 2030 он хүртэл хүндрэлтэнд өгсөн гэрийн даалгавар бол энэ юм аа. Тэгээ гэрийн даалгавраа бид нар хийхийн тулд хамтдаа ажиллах хэрэгтэй юм а гэдэг санаанаас эхлүүлээл бид нар яаж хамгийн энгийнээр хүмүүст хүрэх вэ гэдгийг л одоо бодох хэрэгтэй, хийх хэрэгтэй зүйл маань болчиход байгаа шүү. За Анридийн хувьд бол бид нар залуучууд руу голчлон одоо 20-35 насны сегмент рүү чиглэсэн контентууд бэлтгэдэг, үйлдвэрлэдэг ийм одоо платформ байгаа. Бидний хувьд бол яг өөрөөсөө яг энэ сегмент рүү чиглэж байгаа гэдэг утгаар бол маш их үүрэг хариуцлагатайгаар яг энд асуудалд анхаарлаа хандуулах ёстой гэж ойлгож байгаа. Яг одоо гэвэл 2030 он гэхээр бид нар дахиад одоо 12 жил үлдчихлээ. 2015 он бид нар дөнгөж нээлттэй хийгээл 7 хоног хүрээгүй хугацаанд яг нүүб доктортой хөгжлийн зорилгыг баталж ирсэн 15 оны 9 сард. За ахаал 15 жил байна даа л гэж бодож ирсэн. Одоо ингээ аль хэдийн 3 жил өнгөрчихсэн байгаа. Яг одоо энэ залуучууд гэдэг байгаа энэ залуучуудын сегмент маань өөрөө 2030 онд зорилго биелсэн байна уу, биелээгүй байна уу гэдэг дээр хариуцлага хүлээх хэрэгтэй хүмүүс нь. Яг л тэр яг тухайн үеийн нийгэмдэр хамгийн гол үүргийг гүйцэтгээд гол бодлого тодорхойлогчт нь шийдвэр гаргагчт нь болчихсон байх ёстой учраас тэр хүмүүс суур үндсэн ойлголтуудыг нөхөх нь их чухал гэж үзэж байгаа. Тэгээ залуучуудад хүрэх одоо маш их бололцоо боломжууд сүүлийн үеийн технологийн хөгжлийн үе шатад одоо энэ ачаар бол бий болчиход байна л да. Тэр маш их мэдээлэлтэй байна. Тэр маа одоо урд өмнөх аль ч үеүүдийн одоо цуглуулж чадаагүй, нийлүүлээд ч хүрч чадаагүй тэр олон дата мэдээллийг ганц товчлууртайгаар товчлуурын тусламжтайгаар авах боломжтой болчихсон байгаа энэ үед хүмүүст ойлголт төрүүлэх тэр хэрээрээ илүү хялбархан болж байгаа гэж бид нэр ойлгож байгаа. Нөгөө талаараа хүмүүст бас хүрэх технологийн хэрэгслүүд боломжууд бололцоонууд нь сувгууд нь бүр илүү олширчаад байна. Хүмүүс маш олон төхөөрөмжүүд ашиглаж байна. Маш олон их сурвалжууд одоо их сурвалжуудаас мэдээлэл авч байна. Гол нь яг энэ дээр бид нар яаж ямар хэрэгслүүдийг ашиглаж яаж дэвшилтэд байдлаар тэр хүмүүсээ ойлгож мэдэрч хүрэх вэ гэдэг нь байна. Бид нар одоо яг 10 жилийн өмнөхтэй одоо мянганы хөгжлийн зорилтуудыг бид нар яаж хүмүүст хүргэж ирсэн шигэ одоо сурчлагаа хийх юм бол энэ бол төдийлөн үр дүнд хүрэхгүй гэдээ би ерөөс эргэлзэхгүй. Яаж бид нар одоо энэ дэвшилтэд технологиуд одоо юу гэдэг энэ гар утасны аппликейшнүүд байна уу, сошиал платформуд нь байна уу те одоо энэ чат одоо хүмүүсийн хамгийн их хэрэглээд байгаа энэ нэг хэдэн хэрэгслүүд байна шүү дээ. Эднэрийг бид нар яаж энэ зүйлсүүдээ уйж болох вэ гэдгийг сайн бодох ёстой. Контентингүүд бид нар зөвхөн телевиз үздэг болоод их удаж чинь болчихлоо шүү дээ. Тий одоо бид нар имэйлээрээ ч мэдээ авж гин, аудио чихэндээ ч гэсэн мэдээ сонсож гин, видео зурагт үзэж гин, интернетийн үн багасж гин, дэд бүтцэн сайжирч гин. Тэгэхээр маш олон дэвшилтэд технологиудын хэрэгслүүдийг бид нар яаж энэ зорилгоудтай уйх ёстой бэ гэдэг дээр л анхаарч ажиллаж байгаа. Манай дэвд ч гэсэн л яг тэр олон медиа хэрэгслүүдийн л нэг нь гэж ойлгож байна. Бидэрт маш их бололцоо боломж байна. Урд өмнөх мянганы хөгжлийн зорилтын дээр хүрч чадаагүй байсан одоо тэр сувгууд нь их боломжгүй байсан контентууд нь технологийн хувьд болоогүй байсан тэр зүйлсүүд нь бүгдээрээ л биднэрт байна гэж харж байгаа. Тэгэхээр маш одоо ихтгэл төгс бид нөр контент үзүүлж байна. Жижиг юм. Эсвэл чи асуугаал дараа нь. Харин үгүй тэгэхгүй зөөр хэдүүлээ чинь хилцүүлэг тийм официалны биш юм чинь. Та хэлдэ. Харин би яг сайн нэг мартаагүй дээр зүгээр яг санаа зүг байхгүй. Тэгээд хэллээ шүү дээ. Одоо мянганы сорилын ер нь бол ийм маягаар явах юм бол үр дүнд хүрэхгүй юм байна гэх. Тэгээд хоёр юм хэлээ шүү. Бид нэг зүг харах хэвээр нэг хоёрдугаар тогтвортой байх хэвээр. Энд чинь өөрөө тогтвортой хөгжлийн зорилтуудыг явуулсан байна. Тэгээд яагаад болдгоо байгааг нь миний хувийн бодол хэлэхгүй. Яагаад бол Монгол тогтвортой байдал байдаггүй байхгүй. Нэг хоёрдугаар монголчууд нэгдэж чадаагүй одоохондоо. Энэ хоёр чинь байж ээж энэ ажил болдог байхгүй бүх юм. Тогтвортой байдал нэгдэл хэрэгтэй. Тий. Монголчууд нэг үнэт зүйлийн дор
нэгдэх ёстой байдаг. Одоо эх орон гэдэг ч юм уу те. Одоо Монгол хүний үн цэн ч гэдэг юм. Монгол хүний үнэт зүйлс. Тэрийгээ бид нар үнэт зүйлсээ өөснөө олж авч гаргаж ирэх хэрэгтэй байна. Хөгжлийн зорилго яагаад гарч ирсэн бэ гэдэг зүйлийг бид нар дахиад нэг ингэж харах юм бол тийм. Энд ерөөсөө л хүн төрөлхтний яг тэр нэгдлийнхэн цэг нь л энэ байх ёстой юм аа л гэж л гаргаж ирсэн гэж би ойлгож байна. Тэр уул нь тэгж байгаа шүү дээ. Бүх улс үндэстнүүд нэгдээд тий. За энднэр бид нар нэгдэх ёстой шүү дээ Монголд. Энэ чинь Монголд хэрэгжиж байгаа Монгол улсын доктортой хөгжлийн зорилтууд учраас тийм ээ. Тэрнээс тийм би ягаас унтглаа санаж нэг байна л да. Энэ бол дэлхийн хүн төрөлхтөн энэ дээр нэгдэж байгаа. Тэгээд энийг зорилгоо олгож байгаа. Энэ дээр бас монголчууд бас нэгдэх хэрэгтэй бах гэж бодож байна. Би энэ олон доктортой хөгжлийн зорилгууд дээр хамтарч ажиллах чиг үндэсний байгууллагын надад санал болгоход би хамгийн ихнийхээ сонгосон юм. Хамгийн эхлээд бид нар ядуурлаасаа салах хэрэгтэй гэж. Номер 1. Номер 1 асуудал өнөөдөр Монгол ядуурл байна. Ядуурл байгаа болохоор бид нар бас яг тэр үнэт зүйл мөл бодох сэхэ байна уугүй юу. Өнөөдөр жишээлбэл та нар ямар контентууд амжилттай их эрэлттэй явж байна харал та. Айгүй ойлгомжтой шүү дээ. Хөнгөмсөг талдаа муу бол биш шүү. Энийг ялгаж салгах хэрэгтэй. Сайн тоглолттой, сайн жүжиглэлтэй, драмтай, найруулгатай юмнууд байгаа. Гэхдээ ингээд хүнд бас нэг жоохон за энийг бол нэг олон улсад бол нэг гараад нэг шагнал авсан бүтээл бол одоо Монголд сүүлийн 30 жил ховор штэ. Тэгээ тэрийг манай ард түмэн үздэггүй, нэг ойлгодоггүй. Тэгээд нэг ийм тэр ойлголтыг харин нэмэгдүүлэхийн тулд тэр олон улсад хүлээн зөвшөөрөгдөж байгаа контент гэж штэ. Тэрний ойлголтыг нэмэгдүүлэхийн тулд манай урлагийнхан өөрсдөө юу хийх ёстой юм бэ? Энд дээр иргэний боловсрол аахгүй. Хүмүүсийн боловсрол миний бодлоор одоо 4-р зорилт чанартай улсыг дэмжих гээд байгаа тийм. Иргэдийн боловсрол тэгээд боловсрол дотор мэдээж ганцхан дээд боловсролтой гэдэг ойлголт биш байхгүй. Энд чинь өөрөө тэг бичиг үсэг тайлагдахаас өсвөлээл тий. Манайхан бичиг үсэгт тайлагдсан гэдэг байгаа боловч яг үнэндээ одоо ингээ хөдөө орон нутагт яваад очих юм бол боловсролгүй бичиг үсэг тайлагдаг нэрээ бичиж чадахгүй залуучууд ч байж байна. Ялангуяа 90-ад онд сургуулиас гарчихсан 30-аад орчим насны залуучууд бол 20 залуу цуглуулга дотор 2-3 залуучууд байх жишээтэй. Тэгэхээр боловсролынхаа асуудлыг бид нар харьцангуй шийдэг байгаа. Иргэдийн боловсролууд, иргэний боловсрол, оролцооны асуудлууд тий. Тэгээ түрүү ярьжсэн үнэт зүйл гэж ярьж байна. Нэг хэсэг боловсролын асуудлыг хайцснаас болоод тэр нөө үнэт зүйл тий хэрэгтэй одоо өөртөө байгаа хэрэгтэй мэдээлэл олж авахд аюул олон иргэдийн энэ юмнууд хаягдсан байгаа байхгүй юу. Тэгэхээр сая бид нар ярьжсэн нөгөө үнэт зүйл гээд манайх сая нэг ардчлалын үндэс гээд яг одоо ардчлалын боловсролын сурах бичиг шинээр 10 дугаар ахлагынгийн хүүхдүүдэд яасан тэн дээр суугаад багш нар эрдэмтдтэй суугаа ярьж хахад бид нар яриад байгаа юм чи эсвэл тэр чинь үнэт зүйл чи шудраг байсан юм биш үү тий шудраг байсаа бид нар юу гэж ойлгодог юм бэ тий тэгээд шудраг байс гэж ярихад бид нар өөрсдөө энэ дэр иргэд дотор шудраг байсыг ойлгодог иргэдийн ойлголтууд ингээд тис өөр аахгүй тий яг юуг шудраг байс ойлгох тэгэхээр бид нар энэ дэр нэгдээгүй иргэд яг юуг шудраг байс гэж ойлгодог юм бэ. Тэг бөөнөр нь одоо цаазлагч гэдэг юм уу тэг айгүй сони юмуд ярьж байгаа ш. Тэгэхээр яг ийм ойлголтууд иргэдийн боловсрол, тэр иргэний боловсрол энэ талынхаа нөгөө бий болгож цогцлон бүтээх гэж байгаа хүмүүнлэг арчилсан нийгмийн иргэн болох иргэдийн тэр иргэн хүнд байх ёстой тэр мэдлэг юмнуудыг бид нар хөгжүүлэх нь өөр айгүй гол чухал байгаа аахгүй. Тэр айгүй олон юм яваад ивэл явж байгаад боловсролтой холбоотой болдог тий. Тэгээ тэр боловсролыг түгээдэг тэр иргэдэд боловсролыг түгээдэг нь яхаа аргагүй кино урлаг тий. За тэгээд тэр мэдээллийн сувгуул байна тий. Дээрэс нь өөрсдийгөө хөгжүүлэх ёстой залуучуудын янз бүрийн байгууллагууд тий. Төрөний ундралын ярьдаг яриан дээр яах аргагүй энэ 17 зорилтыг ч одоо хэрэгжүүлэх хүмүүс нь залуучууд гэдэг угаасаа тодорхойлцсон шүү дээ нэгдсэн үндэсний байгууллагын юунаас тэгэж 2030 онд яг энэ зорилтыг бид нар одоо дүгнэх яг тэр үед бол дэлхийн хүн амын нөгөө хөдөлмөрийн зах зээл дээр хүн амын яг идэвхтэй ажиллахтай хүмүүсийн 71.8 ч гэдэг лөө хувь нь одоогийн залуучууд л байгаа байхгүй тий 15 настай хүүхэд 15 13 жилийн дараа яг л 20 эдтэй эсвэл одоогийн 30 та залуучууд чинь тий тэр үед яг л 40 эдтэй яг жинхэнэ ажил насан дээр тэгэхээр айгүй олон өөрөө чи ярианд ч гэсэн эхлээд ярих та энэ ч өөрөө хүний хөгжил тий хувь хүний хөгжил юм хүн нь угаасаа хүний хөгжил дээр л энэ гол нь улс орны хөгжил тулгуурладаг тэр хүнийхээ хөгжил рүү бид нар арих хэрэгтэй юм байна. За би дараагийн зүгээр асуултыг та хэдийн дунд тавья. Одоо бид нарын ингээл ярьж байгааг үзэж байгаа бид нар ингээл нэг л тогтвортой хөгжлийн зорилго гэл юм яриад л нэг л том нэг сүртэй тий нүүб гэл засгийн газар төрийн гэд яг энэ бид нарыг үзэж байгаа ард иргэдэд энэ sustainable development goals гэдэг тогтвортой хөгжлийн
зорилгууд ямар ашигтай юм бэ? Тэр тал дээр та хэд өөрсдийнхөө бодлыг хэлээч. Би хэлчих хүндээс. Тэгээ ерөөсөө ямар нийгэмд амьдрмаар байгаа тэрийг л бүтээх хөв нэмрээ оруулах боломж нь л гэж ойлгож байна. Яг л өөр хамгийн товчгоо тодорхойгоор юм бидний гэрийн даалгавар. Сургуульд яваад хүүхэд сайжрахын тулд, анги дэвшхийн тулд, дуртай мэргэжлээ эзэмшихийн тулд, дуртай ажлаа хийхин тулд гэрийн даалгавраа хийдэгтэй л адилхан. Бид нар хамтдаа нэг тийшээ харахгүй бол бүр том зургаар нь харуул уур амьсгалын өөрчлөлт дэлхийн нийт амьдрах систем, экосистемд ямар нөлөө оруулж байна. Арай жижигрүүлээд бүс нутгийн хэмжээнд даваад үзэх юм бол эдийн засаг инх тайван хамтын ажиллагааны төвшөнд ямар нөлөө үзүүлж байна, ямар байдалтайгаар бид нар өнгөрсөн жилийн өнгөрүүлэв гэх мэтээр ингээ харж болж байна. Энэ дээр би түрүүний тэр бодлого гэдэг дээр санал нийлж байна. Бодлого биднэрт хэрэгтэй. Гэхдээ бид нар 2018 онд амьдарч байгаа 21-р зуунд амьдарч байна. Энэ бол бид нар яг өмнөх өнгөрсөн зуунууд, өнгөрсөн үеүүдтэй харьцуулахад нэг том давуу талыг өгж байгаа гэж ойлгож байгаа. Тэр нь тухайн хүн, тухайн залуу одоо өөрийн амьдрмаар байгаа, үр хүүхдээ өсгмөр байгаа. Тэр нийгмээ бүтээхэд гар бие оролцох, хөв нэмэр оролцох тэр боломж бололцоо нь юу юунаас илүү хамгийн ихээр л байгаа гэж ойлгож байгаа. Бидэрт одоо юу байна? Компьютер байна, интернет байна, технологиуд нь байна. Хэдхэн товчтойроо бүх мэдээлэл авч чадж байгаатай адилхан жоохон цаг гаргаад ичээх юм бол өөрийнхөө хувь нэмрийг шууд бус байдлаар оруулах бололцоо боломж нь бүрдчихсэн байгаа учраас залуучуудын оролцоо гэдэг зүйлийг бид нэр илүү хүчтэйгээр дэвшүүлээд тэр занаачлалуудыг дэмжих нь зөв байгаа гэж ойлгож байна. Яг оролцоо гэдгийг бид нар ярьж болно. Яг бидэрт одоо идэвхтэй оролцоо тийм яг жинхэнэ оролцоо хэрэгтэй шаардлагатай байгаа бах. Тэгэхээр бид яг түрүүний асуултад хариулаад дахиад эхнийхээ одоо санааг хэлэхэд тийм бид нар өөрсдөө өөрийнхөө ирээдүг бүтээх, хувь нэмрээ оруулах, эзэн байх тэр боломжийг л өгж байгаа, нэг тийшээ харуулж байгаа, нэгдүүлж байгаа тэр зүйл нь л тогтвортой хөгжлийн зорилго юм аа л гэж ойлгож байна. Ингэчингээ ер нь бол ундрал багцлаад аягүй сайн хэлчлээ л дээ. Тийм айгүй өөрсдийнхөө хувь нэмрийг оруулах боломж те. Тэгэхээр тэрнээс гадна бас ариудлахтай бас санаа нийлж л да бодлого бас айгүй чухал. Ер нь бол бодлогоор бүх юмыг базаж явдаг те. Хэдий ингээл энд нэ хувийн хөвшлийн иргэний нийгмийн хувь хүн ингээд хичээгээд тэгээ дээрээс ингээд дараад ах юм бол эрт бол тийм хөвчих бол бас хэцүү л те. Тэгэхээр хууль эрх зүйн талаас нь тэр санхүүгийн боломжоос нь талаас нь тэр олон боломжуудыг нээж өгөх хэрэгтэй, сайн санаачлалуудыг дэмжиж сурчлах хэрэгтэй. Тэгж л бодож байна да. Тэгээд нэг зүгт бид нар бие бинийгээ дэмжиж ажиллах хэрэгтэй байхгүй нэг зорилттой. Бид нар чинь нэг юм түүхэн одоо угаасаа баталгаа одоо юу гэдэг түүхэн сургамжууд их байна штэ. Тарж бутарж хагарахаараа л болохоо байдаг. Нэгдэхээр их сайн мундаг юм бүтээж чаддаг. Тэгээд хариуцлага хэрэгтэй бас. Яг наад өгч чинь. Тий, ерөөсөө л хариуцлага. Хууль Монгол улс бэлдэг байх шээ. Бид нар ямар ч юм хийсэн ингээд ямарваа нэгэн асуудал үүсчил хараа штэ. Тэгээ асуудлыг шийддэг, шударгаар шийддэг байх шээ. Бид нар өнөөдөр хариуцлага алдагдсан учраас айгүй их ингээд юу ч хамаагүй ярьдаг болцсон. Энийг судалснаар дэлгэц үзээд сууж байгаа үзэгч иргэнд ямар ашигтай юм бэ гэдэг талаас нь та юу гэж бодож байна? Яг бид нар нөгөө хүүхэд залуучуудтай илүү ажилладаг байгууллагын хувьд ярих юм бол мэдээж нөгөө дэлхийн нийт хаашаа явж байна, даяарчлагдж байгаа нийгэмд залуу хүн хаана байх вэ? Тэ? Тэр дэлхийн бусад улс орн юу хүсэж байна? Тэ хаана юу дутуу юу хөгжүүлэхийг зарж байна гэдгийг мэдэх нь мэдээж айгүй чухал байхгүй. Тэрнтэй холбоотой айгүй олон юмнууд тэрэгтэл заримдаа эндээс өөрийнх нь цараагийн мэрэгжлийн ажил мэрэгжлийн чиглэлд хандлагч гарах юм уу те. За иргэний нийгмийн байгууллагын бидний хувьд болохоор яадгүй гэхээр өөрийнхөө хэмжээгээр хувь нэмрээ оруулаад яг хийх их ажил дээр одоо боловсролын талаар ажилладаг байгууллагууд бол бүгдээрээ энэ боловсролын талаар тэр байгууллагуудын одоо үндсэн чиглэл энэ зорилго нь бол одоо энэ чанартай боловсрол дэмжих гэл зорилгын хүрээнд байдаг ч юм уу те. Эсвэл гендерийн төлөө одоо байдаг ч юм уу хүчирхийллийн эсрэг гэл охид эмэгтэйчүүдийн боловсрол гэл айгүй олон юмар яадаг түрүүн ундралын хэлдгэр яг энэ нийгэм бол айгүй олон боломжууд залуучуудын өмнө бол өөрсдөө энийг мэдээллийг аваад тэ энэ хувь нэмрээ оруулах боломжууд бас зөндөө байгаа. Дээр нь бас яг энэ боломжийг олж чадахгүй байгаа боломж байхгүй байгаа бас хүмүүс бас зөндөө байдаг. Залуучууд хүмүүс орхигдсон хүмүүс бас байдаг. Тэр хүмүүст бид бас яаж хурж ажиллах юм? Тэр хүмүүсийг ийшээгээ яаж одоо тэ тэмүүлэх юм? Бусад улс орны залуу
залуучууд хүмүүс иргэд ямар сайн сайхан амьдарч байна уу? Эцсийн зорилго бол яах л аргагүй бүгдээрээ л энэ нийгэмд энэ улс оронд яаж аз жаргалтай сайн сайхан эрүүл амьдрах вэ? Хүний хөгжил гэж ярихаар чинь нэгдүгürt боловсролын асуудал, эрүүл мэндийн асуудал, сэтгэл санааны, оюун санааны, гэр бүлийн амьдрал гэх тээ айгу өргөн хүрээнд бид нар ойлгодог. Ганцхан нөгөө эдийн засаг биш юм тээ. Энэ дундаа угаасаа хувь хүний хөгжил юм. Тэр дундаа залуучуудын хөгжил, залуучуудын боловсрол тээ сэтгэлгээ ямар байна вэ гэдгээс нь улс орны тэ хөгжил илүү хамаардаг, тэ харагддаг. Тийм болохоор бид нар энэ тал руу илүү чиглэж ажиллах нь айгүй чухал юм гээд тэгээд чинь нүүбийн хүрээнд ч тэгж бодож байгаа. Тийм болохоор бидний хувьд бол яах аргагүй залуучуудын санаачлагыг дэмжих гээд энэ тал руу айгүй олон иргэний нийгмийн байгууллагууд хүчин чармаалтай гаргаад энэ дээр ажиллаж байгаа. Залуучууд бас залуучуудын байгууллагууд айгүй санаачлаг гаргаад сүүлийн үе залуучуудын стартап гээл тэ хөөрхөн айгүй олон технологи ингээл санаачлагууд гарч ирж байна. Гэхдээ энэ дээр бол миний бодлоор нэгдсэн үндэсний байгууллага тийм Монгол улсын засгийн газар нөгөө төрөөс яг энэ хүмүүсийн гаргаж ирж байгаа айгүй олон хүчин чармаалтуудыг тийм илүү олон хүн түгээхт нь одоо нэг төрлийн бас байгууллага бол ажиллаа гэдэг хичнээн хүнтэй ажиллаж чадахгүй тийм тэр хүчин чармаалтыг нь хооронд нэгтгэж өгөх тийм хийж байгаа юмыг нь бусдад хүргэх түгээх тийм тэр гаргаж ирсэн олон аргачлал одоо санаачлага байна шүү дээ тийм инновацийн санаачлагуудыг нь төр харин тэр бодлоготой аваад тий хэрэгжүүлэх хамтарч хэрэгжүүлдэг тий нөгөө 17 дугаар зорилго чинь нөгөө түншлэл гэдэг байгаа шүү дээ. Эний чинь нөгөө хамтарч бүгдээрээ хийж ижил яах юм чинь. Тэгээ энэ дээр нь л хамгийн гол нь төр аягүй сайн одоо чиглүүлэх, хамтрах, өөрсдөө бүгдийг хийж чадахгүй шүү дээ. Хүчрхгүй төрийн байгууллага. Тэгээ тэрлүүгээ төрийн бас байгууллагыг одоо хэрэгжүүлэгч байдаг юм уу, залуучуудаар энэ байгууллагуудаар хийлгэх энэ тал дээр л хамтарч ажиллах нь өөр. Ерөөсөө манайд бол хамгийн гол шийдэл бол би тэрл гэж бодож байгаа. Тэрнээс бол хүмүүс мэдээж бүгдээр л сайн сайхан амьдрахыг хүснэ. Бүгдээрээ л тэ чанартай боловсролыг эзэмшихийг бүгдтэй ч тийм байгаасаа ч гэж хүснэ. Тэр энийг нь л нөгөө ориглоо яриад байгаа ч гэсэн тэр нөгөө хэрэгтэй байгаа энэ зорилго төрөх юм аа соёл урлагийн байгууллага яаж хийх юм гэдгийг бодлогодоо тусгадаг. Тэгээ залуучуудын байгууллага нь юу хийх юм ч гэдэг юм уу, боловсролын байгууллага нь яах юм ч гэдэг юм уу. Энэ дээр л ингээд нөгөө хамтарч ажиллах тал дээр л айгу гол санаачлага тэр чармаалтыг, хүчин чармаалтыг бол төр хийх ёстой. Тэгээд нэгдсэн үндэсний байгууллага бол яах аргагүй мэдээж энэ зорилгоо хэрэгжүүлэхийн тулд засгийн газартай хамтарч ажиллаж байгаа юм чинь тэр хоёр байгууллагын гол одоо юу бол ажил бол би одоо тэрл гэж бодож байна. Тэгхийн бол хүмүүс бол энэ дээр бол ажиллах, иргэд бол оролцох бас айгүй санал санаачлах, хүсэл зориглого. Тэр дундаа залуучууд бас сүүлийн үед чинь айгүй их өөрчлөгдсөн байгаа. Зөв. Яг бас яг өмнөх дугаар дээр бид нэр ярьсан л та доктортой хөгжлийн зорилгоудын талаар. Тэгээд таны хэлжсэн ч гэсэн энэ хүч их тарамдж байна. Тэ? Манай нэг оролцогч тэгсэн байхгүй. Олон газар жижиг NGO буюу төрийн бус байгууллагууд ингээд ихэнх юунууд нь ингээд сэдвүүд нь нийлдэг, хүрээнүүд нь нийлдэг хэрнээ олон газар ингээд жижиг 5 6-аараа 10-аараа ингэж хийж байна. Энэний оронд төр зохицуулт хийгээд эднийг нийлүүлээд одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах юм зохицуулт хийгээд нийлүүлээд тэд нар хүчээ нэг зөвхт төвлөрүүлдэг ч юм уу ийм бодлого байж болох уу гэдгсэн энэ яригдж байгаа гэдэл тэгж байсан л да. Одоо төрийн бас байгууллага буюу дээд сургуулиудаараа дэлхийд толгой зохино биз дээ. Төрийн бас байгууллагын тоогоороо ихэлтэй. Гэтэ яг тэр зорилготой хийж ажиллаж байгаа гэвэл яг тэр ажиллаж байгаа гэвэл цөөхөн байж магадгүй болчихдог байхгүй. Тэр утгаар нь хэлж байна. Дээд сургуулийн тоогоороо ч дэлхийд толгой зохидог мөртлөө тоогоороо л тийм шүү. Үр дүн баг байна гэдэг чинь нөө сайн өөрөө хэлсэн ингээд хит их хийрхэл хит их одоо жоохон дими хоосон тийм зүйл руу хандлага байдаг нь бол мэддэгдээд харагдаад байгаа. Тэгэхээр хандлага өндрөл зүйл тэр яг мартаагүй дээр нэмээд хэлчихэ. Тэг бид нар ингээд хэдийгээр ингээд за ингээд ийм зорилгоуд байгаа те ингээд хэрэгтэй юм байх хэрэгтэй гэж олон төрлийн арга хэмжээнүүд, төслүүд, ивентүүд, янз бүрийн арга хэмжээнүүд хийгээд байгаа ч гэсэн дахиад тэр тийм мэдээлэл нь хүрэхгүй байгаа сувгууд тийм хэсэг байгаа гэдгийг бас эзэж мартаж болохгүй байгаа. Тэгээд тэр бид 2030 он бүгд адилхан л ингээд хамтдаа л амьдрна. Бид хичнээн гоё юм хийгээ, сайн юм хийгээд гоё болох гэсэн чинь тэрийг нь ойлгодгүй, агаар нийлдэггүй, мэддэггүй тийм хэсэг бүлэг байгаа дэвэл энэ маань өөрөө дахиад яг нэг өвч тарамдсан зүйл болчих учраас за бидний бүх зүйлсүүд нь хүрээллийг тэлэхтэй, хүрээг илүү өргөтгөх тал руу бас чиглэх ёстой гэж бид ойлгож байгаа. Яг л дээ төрийн бус байгууллагууд маш олон байгаа, маш олон community, маш олон хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Гэхдээ энэ зүгээр миний хувьд ажиглаад хараад байхад те улам л хүрээгээ улам хумайл
нэг улам ингээд нэг дотгошоогоо гişүүд рүүгээ ч юм уу ингээд нэг сэдв рүүгээ улам гүн рүүгээ ороод хүрээлэл их арай л багасаад байх шиг санагдаад байгаа. Тэгэхээр нэгдэх хэрэгтэй, нийлэх хэрэгтэй, хамтрах хэрэгтэй. Яг түр шарамжийн гэдэг бол яах аргагүй зөв одоо үг бах. Тэр ингээд энэ тент хийгээл өөр өрсөндөө зориулаад хийгээл үр дүндээ жижигхэн үр дүндээ баясаал яваад байгаа. Томсох хэрэгтэй, томрох хэрэгтэй. Хүрээгээ хэлэхгүй бол бидний ярьж байгаа юмыг одоо ингээд зүгээр гараал гудамжинд гараал хүнтэй ярихад мэдхгүй хүмүүс өндөө таарлаа. Би 10 хүний 20 хүний 2 3 бичиг үсэхгүй байна гэж доктортой хөлийн зорилгод дээр дахиад энэ тоо бүр их илүү байгаа ах гэж бодож байна. Тэгэхээр бид яг тэр авж байгаа мэдээллүүдэд илүү олон хүнд хүргэх, тэр дадал зуршлыг хэвшүүлэхэд илүү олон хүнд одоо тэр хүрэх сувгийг зөвөр олох нь хамгийн чухал байгаад байгаа. Энэ дэр ч гэсэн телевиз бол маш том чухал үүрэгтэй. Үндэсний телевиз байна уу, ямар телевиз хамаагүй. Яг энэ тийш яг шууд соёл урлаг бол шууд ийш орж ирж байгаа. Хүн болгон хэрглэж байгаа. Хүн болгон одоо хамгийн ойрхон. Тийм ингээд хүн болгоны хамгийн ойрхон байгаа энэ зэвсэг хэрэгсэл учраас энэ дээр бол чухал оролцоотой байх хэрэгтэй гэж үзэж байгаа тийм. Манай урлаг спортод дуртай шүү дээ. За ингээд цаг дуусчлаа. Хурж ирж санаа бодлоо хуваалцаж тогтвортой хөгжлийн зорилгоодыг Монголд хэрэгжилтийг нь дэмжиж энэ нэвтрүүлэгт орсон та бүхэндээ дахиад баярлалаа. Хүн нэвтрүүлгийнхээ төгсгөлд Монгол улс болон дэлхийн олон үндэстнүүд 2030 он гэхэд тогтвортой хөгжлийн зорилготой хүрчгээд тэгээд дэлхийд даяараа парти буюу үдшилэг зохиож явах болтгоо гэсэн сайхан ерөөлөөр энэ нэвтрүүлгээ жаргая. Баярлалаа. Би ч гэсэн өөрөө хувь хүн ямар өөрсдийнхөө амьдралын хандлагт ямар өөрчлөлт хийж байгаа вэ? Яг таны хувь хүн гэртээ ч юм уу, хүүхдтэйгээ ч юм уу савлсан ус авахгүй байх ч юм уу те. Энэ л өөрөө л айгүй гоё. Жижигхэн ч гэсэн бид нарын оруулж болох хувь нэмэр байгаа. Бие зас. Бие засаад гэрээ зас. Гэрээ засаад төрөө засаад. За миний хөөж усыг хайрал дээш, усыг ивээ гээд ихсэн чинь бас ингээ усыг ивэлдэг болцсон. Би хогоо ялгаж хайж байгаа. Ялгаж хайж байгаа юу? Тэрнээс гадна би бас зохистой хэрэглээг дэмждэг байхгүй юу? Өнгөрсөн онд бол хувцс ер нь авахгүй байхаар шийдээд тэгээд ер нь хувцс судалдаж яваагүй. Бид нар no plastic challenge буюу те хувцсургаас татгалзъя гэдэг тийм одоо challenge social challenge-ийг эхлүүлчихэд явж байгаа.